За бид улсын их дэлгүүр буюу улсын их дэлгүүр дэх номын салбарын гадаад талбайгаас иргэдээс амжиргааны төвшин хэр байгаа болоод цалин төгтвөрийн хэмжээг нэмэгдүүлэх шаардлагатай үү зэрэг асуултад хариулт авахыг зорж за энд иргэдээс ярилцлага авч байсан боловч номын компани ажилтнуудын зүгээс энэхүү талбайд хэвлэл мэдээллийн байгууллага хүл гэж хэм бол заавал маркетингийн алтнаас юм уу зөвшөөрөл авах ёстой. За хэвлэл мэдээллийн байгууллагуудын бол дураараа аашилж болохгүй. Тийм учраас эндээс одоо яв гэсэн шаардлагыг тавьж байгаа юм. За ер нь бол номин компани зүгээс өмнө төрийн өмчийн хорооны харьяа их тэнгэрийн аманд байралтай 24 дугаар байрыг хууль бусаар 7 жил ашигласан болоод за баяр сайхан гих одоо энэ номин холдинг компани захиралд хүртэл авилгатай тэмцэх газар болоод мөрдөн байсах газруудаас шалгалтыг хийгээд байгаа юм. За тэгэхээр хэвлэл мэдээллийн байгууллага бол хуулийн дагуу альч одоо байгууллага иргэн хүнээс мэдээллийг авах эрхтэй байдаг. Гэтэл одоо номин компани буюу улсын их дэлгүүрийн гадаахын талбайгаас ямар нэгэн сурвалжлах мэдээ бэлтгэх за энд талбайн гадна одоо хэвлэл мэдээллийн байгууллага хүл тавихыг хориглог юм байна. Заавал манай маркетингийн газраас зөвшөөрөл авсны дагуу бид нар танаар энд бичлэг мэдлэг хийж юм уу? Яг энэ дээрх талбай бол танах юм. Манай талбай ерөөхдөө ингээд тайраад манай тэгээ танаатай холбоотой мэдээ мэдээлэл бэлдээг байхад зөвшөөрөл авах шаардлагатай. Шаардлагатай, шаардлагатай. Энд чинь манай өмчд танах одоо ингээд дураараа орж ирчихлээ дээ шүү дээ. Өөр телевизүүд ч юм уу ирэхэд заавал манай маркетингийн байгууллагаас үйлчлэгийн байгууллагаар чи иргэн бүрэл гадуур нь үйлчлүүлэл явж байгаа гэсэн танаа талбай дээр тэгвэл хэвлэл мэдээллийн гişгэж болохгүй гэсэн. Би маркетингаас асуугаа. Юу нэг дандаа дэлгүүрүүдээс телевизүүдээс ирэхэд бид нараас дандаа зөвшөөрөл авч яриа мараа ялцлага авахд хэдэг байхгүй юу? Аа хаанаас авч байгаа таа? Стар телевизээс явж байгаа. Стар телевиз. Тэр одоо хэвлэл мэдээллийн байгууллагын танаа энэ газар дээр гişгэж болохгүй гэсэн үг үү? Юу гэсэн үг? Ерөнхийдөө бол дандаа зөвшөөрөл авч ажиглана. Тэрнээс шууд дураараа ирээд бол яахгүй. Заавал манай маркетингийн газраас зөвшөөрөл авдаг. Энэс ямар ч телевиз шууд дураараа ирээл манай үүднээ гэж тасдаггүй. Номин холдинг групп нэр хүндтэй шиг ард түмэн ханддаггүй бололтой. Үйлчилгээний байгууллага Майрсаг зочлонхоо байж үйлчлүүлэгчтэй татдаг. Гэтэл хэвлэл мэдээллийнхнийг гаднах олонд холбогддог талбайд нэгтлээ гэж хөөж хамгаалагч зохион байгуулагч гээд бүгд гарч ирсэн юм. За Номин холдингийн захирал Баяр Сайхныг шунхаан сэтлэр төрийн тусгай хамгаалалтаа бүс болох Их Тэнгэрийн амдах 24 дугаар объектыг удаа хугацаанд ашигласан гих тайлбарыг төрийн тусгай хамгаалалттай газрынхан хэвлэлийн хурал зарлан хариуцлагатайгаар мэдгдсэн. За тэд хэлэхдээ за ингээд харахад 2007 оноос хойш хөрөнгө оруулалтын зардалт хийсэн 1.2 тэрбум төгрөгийг бол нөхөн олсон гэдэг нь одоо тодорхой байгаа. За энэ тооцоонд бол Иш Баяр Сайхны амьдарч байгаа байрны төрөөсөө орлогыг бол тооцоогүй. Энэхүү гэрээг бол одоо холбогдох хууль дүрм журмыг зөрчиж талууд одоо хайлтсан ашигтай байх, адил тэгш үүрэг хүлээх боломжуудыг одоо хаасан, хэд нэг талыг баримтлсан. Төрийн хамгаалтын бүсэд байршилтай төрийн өмчийн барилга байгууллагыг удаан хугацаагаар төрөөслөн ашиг олж цаашид ер нь давуу ихээр хувьчлан авах зорилгоор байгуулсан гэж үз хүнцэлтэй. 24-р байрыг түрээсэлдэг гэрээг төрийн өмчийн хороо энэ оны 3-р сарын 20-ны өдрийн тогтоолоор цуцалсан. Үүнээс хойш Баяр Сайхан хэвлэл мэдээллээр янз бүрийн цахиалгад зүйлс бичүүлж, удаа дараа ашиг сонирхолтой автан оруулсан хөрөнгө оруулалт олоогүй гих нэрийдлэр заргалдаж явсан тухай төрийн тусгай хамгаалалтын газрын захиргааны хэлтсийн дараа самбал хүндөө хэлсэн юм. 24-р байрын тухайд бол тухайн үедээ үнэхээр одоо бид нар тэр хөрөнгө оруулаад засвар үйлчилгээ хийсэн гэдгийг бол бид үнэн. Гэхдээ энэ хугацаанд бол тэр өртгөө нөхцөн. Одоо өнөөдөр үнэхээр бодит байдал дээр бол дөрөв давхар байшин дээр нэг давхарч нэмэгдээгүй. Гэтэл эдний ярьж байгаа тэр 7 тэрбум, 1.2 тэрбум гээд ингээ яриад байгаа байшин дээр байшин барьчих юм шиг ярьж байгаа энэ дезинформацууд бол өөрсдийнх нь л хариулах хариулт бол. Энэ Тэнгэрийн байшин 18 жилээр гэрээж авсан Баяр Сайхан гэдэг хүн байна. Тэгэхээр энэ бол айц сүүц автагдсан авилгалттай тэмцэх газар нь шалгасан аимшигтай жилүүд болж байна. 22 жил бизнес ихтэй ийм юм үзээгүй ардгүй байна. Сайн бичээрэй. Нааша бүгдээ хүрээд би хэлээд өгье. Нааша би хэлээд өгье. Энэ бичлэгийг сонсож байгаа одоо сайхан билэг юм уу? Одоо тэр ерөнхий сайдны юм уу? Хин нь байдгийг. Сайн сонсож байгаа заяа. Цаг нийгэм өөрсдөгдөнөө. Би уул нарсныг дэмждэг хүн. Арс нь маш их тусалсан. Тийм байна за. Цаг өөрсдөгдөн шүү. Одоо яах вэ? Миний хэлсэн үгээс өлгөж авах гэж байгаа юм уу те? Барич хорч. Шорондоо хийч.
Баярсайхан гэхийн нөхөр 7 жилийн турш цахилгаанаас босад бүх төлбөрөө иргэдийн татварын мөнгнөөс хумсалж байсан болж таарлаа. За тэгэхээр зөвхөн 2007-аас хойш дулаан цахилгаан зэрэгт жилдээ 21.7 сая төгрөг, нийт 157.7 сая төгрөгийг улсын төсөөс буюу бидний татвар төгсөн мөнгнөөс зарцуулсан. Намис үлжээ дэлгүүрийн өмнө бараа бүтээгдэхүүнийхээ үнийг задгай оронтой тоогоор төгсгөж хариулт болох 5.10 төгрөгийг өгдөггүй гэж шударгуурсалтай хэрэглэгчдийн төлөө газраас халуулж удаа дараа арга хэмжээ авсан байдаг. Гэтэл өнөөх хүртэл зарим үед хариулт мөнгийг нь хумсалсаар байгаа нууц шүү. За тэр бүхэл олон жил тасралтгүй үйлчлүүлсэн байнгын үйлчлүүлэгчдийн хөнгөлтийн картыг хааж зарим тохиолдолд хувьхан өөрөөч мдээгүй байхад картаар нь хөнгөлтийг нь ашиглаж өөр салбараас нь худалдан авалт хийдэг зэрэг увайгүй үйлдэл гарсаар байгаа юм. Ажлаа хийж гаднах талбайд нь иргэдтэй ярилцаж болдоггүй энэ газар улсын их дэлгүүрийг өөрийн мэдэлд оруулж улсын хөрөнгийг шунхаарын ашиглаж удахгүй юу хийх бол гэж иргэд амралтаа хэлж байна. За хэвэл мэдээллийнхэнд реклама өгөхгүй гэж айлган сүрдүүлж амийн таглаж хаалтын гэрээ хийдэг шигэ иргэдэд ч бас хариулт мөнгөийг нь өгөхгүй гэж айлган сүрдүүлэх юм биш үз гэж яригдж байна.